Ойн дундах оффистоо ирсэн байна. Хамтдаа Temu-гийн unboxing хийцгээе. 420-оос 800 хүртэл татах боломжтой линз гэ одоо. Яа, энийг би бүр туршиж үзье бодоод л яваад байсан. Яг энэний review бичлэгийг бүр тусна оруулна. Яа, энийг та хэд юу гэж бодож байна? Temu-гийн алдарт алганд багтдаг прожектор. Яа, хөөх юм. Энэ гоё camping энэ тэр хийхдээ авч яваад chill рүүл бүр гоё юм те. оо Netflix chill хийх юм шиг баг. Okay, next. Ойд нэг Kodak-ийн нэг камера од болоод байгаа даа. Тэрний бараг Temu хувилбар нь юм уу? Ийм thumb камера. Yo, guys, энэ яра. Таад ингээ аялал энэ тэр гарахдаа нэг ийм хүзүүнээсээ зүүцсэн байна гээд. Би зөвхөн энэ камерыг ашиглаад бас нэг Instagram хуудас хөтлөе гэж бодоод байгаа. Тий, юм бүхэн л төгс рүү тэмүүлээл заавал нэг 10 20 саяын камертай байх хэрэгтэй юм шиг ойлгоод байгаа шүү дээ. Хэдүүлээ тэгвэл thumb камераар Instagram яаж хөгжүүлж болдгийг харъя л да. Тий. Энэ гэхдээ яг шараар асвал үнэн chill гэрэл байгаа сте. Та sun printing гэж сонсч байсан үү? Тэгээ энийг ашиглаад байсан энэ подволкон дээрээ цэцэг гоё ургамал навч энэ тэрийн дүрсийг ингээд шууд яг бодитоор нь хэвлэнэ гэсэн үг. Хийлэндээ зориулаад нэг юм утаснууд захиалсан. Энийг ингээ харж байгаа дарах юм шүү те. Сурахтаа. Нааж яагаад үзэн дээ. Ийм олон утасны хэрэг байсан ч. Сурахад олон таслана гэдгээ мэдээд байхгүй юу. <laughs> Тэрнээс нь гоё юм community product-тай болъё гэж бодоод тэгээ эднэр дээр нь гоё нэр энэ тэрээ бичүүлээд авд. Эсвэл top fan-ууд нь тийм байж энэ тэр авдаг ч юм уу. Тиймэрхүү түлхүүрний осор хийе гэж бодоод та just энийг яаж хөгжүүлж болох вэ гоё санаа өгөөрэй за. Тэгээ энэ сар найз нь Temu-гийн цувралаа айгүй гоё өргөжлүүлье гэж бодож байна. Промо кодоо оруулчих. Та маань манай кодыг ашиглаад үнэгүй бараа авах боломжтой шүү, окей.